Оройн төргийг байгалийн нөөц ашигласны төлбөрөөс төвлөрсөн орлогыг тухайн байгальд нэргэн зарцуулах ёстой эрх зүйн орчин манай улсад үүсэлдэг. Гэвч энэ хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа гэсэн судалгаа гарсан байна. Тиймээс өнгөрсөн нэг сард төлбөрийн зарцуулах тайлагнах журмыг шинчлэн батлаад байна. Ингэснээр энэ үйл ажиллагаа захимжиж ил тод болж эхлэнэ гэж мэрэгчлийнхэн үзлээ. За зарим орон нутгийн удирдлагууд байгалийн нөөц ашигласны төлбөрийг тухайн байгальд нь биш өөр зүйлд зориултын бусаар зарцуулж байгаа гэдэг мэдээллийг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас бидэнд өглөө. Жишээлбэл одоо бидний яриад байгаа А амтнаас орж байгаа 50% орлогыг тухайн амтныг хамгаалах биотехнологийн арга хэмжээ авах, ялангуяа одоо хөв цөөрөн байхгүй ган гачиг болсон ийм үед бол яг тэр орж ирсэн орлогыг тухайн амтныг хамгаалахад нь зарцуулах хэрэгтэй. За мөн байгалийн ургамлыг бид нар одоо жимсгэн түүгээд ингээд яадаг боловч тухайн одоо хэдийн хэмжээний түүж байгаа тоон тодорхой биш мэдээллийн санд оруулдаггүй ийм алдаа дутагдлууд бол аюул их байгаа. За тэгээ орж ирсэн орлогыг одоо нөгөө зарцуулахдаа бас одоо төлөвлөлтөндөө буруу зарцуулдаг тий буцаа тайлагнахдаа тодорхой биш тайлагнадаг эд хөрөнгө машин техник томилол янз бүрийн зарцуулт тавсан орлого болгож буцаж оруулаад тэрийг одоо тайлагнадаг ийм одоо сул талууд бол байна. Байгалийн нөөц ашигласны төлбөр тухайн орон нутгийн төсөвт төвлөрдөг. Сүүлийн жилүүдэд манай улсад энэ төлбөрөөс хичнээн төгрөг төвлөрсөн бэ гэдэг мэдээллийг та бүхэнд үзүүлэх гэж байна. 2019 онд нийтдээ 93.8 тэрбум төгрөг орон нутгийн төсөвт төвлөрсөн бол 2020 онд 112.1 тэрбум төгрөг. За харин 2021 онд 149.9 тэрбум төгрөг байгалийн нөөц ашигласны төлбөрөөс орон нутгийн төсөвт төвлөрөөд байна. Тэгвэл энэ төвлөрсөн хөрөнгийг тухайн байгальд нь нөхөн сэргээх байдлаар зарцуулсан зарцуулалт ямар байсан бэ гэдэг мэдээллийг та бүхэн дараах графикаас үзүүлэх гэж байна. За бидний олсон мэдээллээр сүүлийн 6 жилд 393.4 тэрбум төгрөг байгалийн нөөц ашигласны төлбөрөөс төвлөрсөн гэж үздэг. Тэгвэл 2019-с 2021 онд ердөө 37.6 тэрбум төгрөгийг л одоо байгаль нөхөн сэргээхт нь зарцуулсан гэсэн ийм судалгаа үзүүлэлтийг байгаль орчин аялал жуулчлалын яамнаас гаргаад байна. За тэгвэл зориултын бусаар сүүлийн 6 жилд хичнээн тэрбум төгрөг зарцуулчихад байгаа юм бэ гэвэл 123.5 тэрбум төгрөгийг байгаль нөхөн сэргээхэд биш өөр зүйлд одоо зарцуулсан гэсэн ийм дүн үзүүлэлт байна. За байгалийн нөөцийн төлбөртэй холбоотой энэ хуулийн хэрэгжилт хаана сул байгаа юм бэ гэвэл орон нутагт буюу Сэлэнг, Баян-Улгий, Баян-Онгор, Орхон зэрэг аймагуудад хуулийн хэрэгжилт сул байна гэдгийг мэрэгжлийн хүн бидэнд хэлж байсан юм а. За харин Өмнөговь, Сүхбаатар, Увс, Ховд зэрэг аймагт хуулийн хэрэгжилт сайн байгаа гэсэн судалгаа гарсан байна. Цаашид хуулийг чандлан биелүүлж төлбөрийн мөнгийг зориултын дагуу ашигладаг болоход ямар хөшүүрэг хэрэгтэйг мэрэгчлэн ярьж байна. Энд хяналт тавихын тулд одоо бид нар яг манай яамнаас бол маш олон чиглэл ажлын албан даалгавар өгч ингэж хөргүүлдэг. Тэгэхээр ерөөсөө аймгийн иргэдийн хурлаар батлуулсан тэр нөгөө төлөвлөгөө зарцуулсан одоо тайлан байгаа хгүй зарцуулалт шат шатны одоо санхүүгийн аудит оруулаад тэгээд буцаагаад яг ямар шийдвэр хаана буруу гарсан бэ гэдэг дээр нь асуудал яригдах байх. Ер нь энийг бол байгаль орчин аялал жуулчлалын яамнаас Баян-Онгор одоо Баян-Улгий, Сэлэнг нийслэлд бол яг нөгөө энэ банатын хууль хэрэгжээгүүтэй холбоотой асуудлуудыг бол чиглэлийг бол цохих хэвээр газруудад нь бол хөрвүүлсэн байна. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлогын зарцуулалтад гарч байгаа нийтлэг бэрхшээлийг нэрлвэл байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээхэд төлөвлөлт хийдэггүй. За эд хогшил худалдаад авчихдаг. Мөн тодорхой төлбөрийг сумдаас төвлөрүүлдэгч сумдад буцаан хуваарилдаггүй зэрэг тодорхой асуудлууд байна. Эдгээр асуудалд анхаарах шаардлага байгаа гэдгийг мэрэгчлийнхэн хэлж байна.